Энэ ямар амьтан бэ? Бандо. Нохой. Нохой яаж дуугардаг вүлээ? Хов хов гэж дуугардаг. За, нохой юу иддэг вүлээ? Яс иддэг. За, чи нохойны ам руу. За, гурван яс хий. Нохойны ам руу гурван яс хий. Нэг. За, дахиад. Дахиад. За, гурван яс. Хоёр. За, онц. За, дахиад. Гурав. Сайн байна. Ямар амьтан бэ? Энэ ямар амьтан бэ? Сармагчаа. За, чи болоогүй. За, энэ сармагчин юу иддэг вүлээ? О, банан иддэг. За, чи над руугаа хоёр банан хийх сармагчин лөө. Сармагчингийн аман лөө хоёр банан. Хоёр шүү. За, багш нь таалъя. За, хий. За, тол хийгээрэй. Банана хий. Нэг. За. Хоёр. За, сармагчин яаж дуурдаг вүлээ? Үү үү гэж яаж дуурдаг вүлээ? Чи ингэж.